энэ чинь хоёр алхахтай өргөч үсттэй. Тийм штэ зөв. Энийг авна. Авах юм бол бэлгэнд нь пэйж ирж байгаа гэсэн. Тэрийг бэлгэнд бэбидэд бэлгэлжээ за. Тийм үү. Хөөе, өөр зөндөө бэлэг байгаа гэсэн тий. Нүнжигтэй найр гэ зөндөө юм байл тийш явъя. Хөөе. Заавал хостоо болохоор энийг авах хэрэгтэй юм уу? За тэгээ ганцаар ээжийн том өргөчөнд өөр юу их юм? Тас. Явъя явъя явъя. Вау! Энэ бүр яг надад тохирсон юм биш үү? Дэшээ доошо тонгоохгүй. Энэ яг хавмар нь уу? Хавмаар юм гинэ. Чи тэгвэл аваад энэ бэлгэнд нь ирэх тосгон шарагчийг надад хормын бэлэг гэдээ өчөж. Тохирлоо. За авъя. Энэ бас тосгон шарагч бэлгэлж байгаа юм уу? Би тоос сарагч аваад чи бэлгийг авах юм уу? Үгүй. Би заавал хормын бэлгэндээ авна. Үдгүй юм аа л да тэгвэл. Байна араа. Байна араа. Байна араа. Хараа next дээр нүнжигтэй найр гэдэг айгүй олон гоё гэр ахуйн боргоноо хямдарсан байна. Хоёлаа гэртээ гоё юм ах уу? Байна уу? Хайраа. Хайраа. Зайлаа. Найр хийхинсөө. Харин тийм ээ. Миний хоёр найз найр хийж болно шүү дээ. Найр гэдэг чинь зөвхөн хормын найрыг хэлдэггүй байхгүй юу? Тийм шүү. Аа тэгээ яах юм? Миний хоёр найз сайхан үсний найрыг ч юм уу? Юу вэ? Юу юу болчих вэ?